Ингээд та бүхэн манай тавтай морилоо. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Одоо дөнгөж 8 болох гэж байна. Oops, sorry dude. You good? Yeah. You good? Yeah. Энийг авч. Энэ бид хэд дугаар авч байгаа. За, өөр булан төмөр. За, их ажил руугаа явж гин да. Одоо өөрсдийн гэсэн жижиг бизнестэй олсон чи 24 цаг багтаад байна шүү дээ манайхаа. Орой гэртээ очиод 2 зулцгаа пивж нам сайхан унтчихад өглөө ир тусаад. За, удахгүй үзье. Бид гурав ажилдаа ирээд одоо энэ бичгийн цаасан дээр ингээд томоор энэ номер хадцсан байгаа байхгүй юу? Энийг ээж дээр өөрчлөх гээд өглөө хоом депот бас жижиг наадаг номер руу навсан. Аа, манай хоёр. За, энийг авсан тий ээж дээр. За, энийг наач ээж. Мөн ээж. Аа. Бас нэг маш. За, нэг. Яг ингээд тий. Сэрсүүтэй тэгэл наа. Ингээ болчээ. Аа, хани нөгөө зургандаа хани юу гаргаж байгаа юм уу? А ингэж үнцэг гаргах юм байна заавал тий. Яг өөрөөр хийж болно да. Тэгээ нэмгэн мод цочроос. Ингээд би хийх төвчэй болчээ. Аа, зөв зөв зөв. Окей. Юу болж байна хани? Аа, ингээд бүр хүрээ гаргаж байгаа. Нэг canvas зураг. Тэр ан цанаас хүрээ дээрх юм ах гэж бодсон чинь ингээд зөвхөн зургаараа ирсэн. Ингээд болохоор гарах юм шиг. Аа, нэ монголчлоод уу? Монголчлоод үлдээдээ шүү дээ манай шивэ чинь. За, нэ харьяа. Чинээс нь үзлээ. Аа, хэстэгой болчихсон. Сайхан. Битэрийн захиалсан болохоор одоо зүгээр юм. Одоо энэ хань ямар материал аа? Хулдаасан талтай юу бас. Тийм, ийм 5 ширхэг ийм хулдаас ирсэн. Тэгэхээр одоо ширхэг ингээд модоо яг тааруулж ингээд өөртөө хөрөөдөөд тэгээд энэ canvas болгож байгаа юм. Дээдлийн зураг шиг. Энэ дээдлийн зургийг манай зулаа залуу хоёр манай хаусан дахад өгч ирсэн. Тэгэхээр одоо ингээд 5 тусдаа зураг маань нэг гоё cherry tree болох ёстой. Бас жоохон ажиллагаатай юм авчичтэй хани хоёлаа. Оо, sorry. Бид хоёр бүр ядраад хоёул energy drink ууж байгаа. Тэ хани. Трэшири 5 хэсэг зурга бүгдээр ингээд ардт нь модо хадаад одоо хандаа өлгөч. Ах уу, ани хажуудлаа. За, бас энэний наав. Энэ. За. Маа. Хэмжээ. Чүчжих ой. Аа, заа я болцсон байна. Ээ, чири бид гурав төрөө яриад. Өөр юмтай олчхороо бүх юмаа ихмаа сэлээсэл засварчин. Можаа бүх юмаа өөртөө хийх юмаа гээл. Хүн муу их чадвартай ах юмаа гээл гуруула инегээд байжлаа. Ани яг болцсон аа. Гой алсан байна. За, шири хананд тогтоочлоо. Та нар минь анзаарч байгаа бол манай энэ заалны 6 чид маань cherry tree те. Тэгээд тэр ханын зураг маань cherry tree гэ хоорондоо match хийж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө манай Ошин Ямагийн бүх одоо чимэглэл засвар бүгд дууссан. Гоё харагдаж байна хани. Үнтэй гоё харагдаж байна. За, ингээд та нарт Ошин Ямагийн
болон тахаа бүгднгийн та нартаа боогийн танилцуулнаа. Бүгдээрээ эзэнтэй манай Оши Ямагийн болон тахаа болгоо. За яагаад эзэнтэй вэ гэхээр их учиртай. За энэ будагны ажлыг манай Заяшка хийж өгсөн. Энэ хажуу талын энэ wall panel-ыг болохоор та нар мэдж байгаа. Манай хуума түшгээ маань хийсэн. Энэ ширээ маань ингээд нэг тостой юм шиг ингээд гар өнхөр ингээд зунгаарлаад байсан. Энэ бүх ширээгийн маань саяа ягч өнгөлж цэвэрлж өгсөн. За энэ ханы бүх зураг decoration бүгднгийн мана хатна маань үлгэж өгсөн. Өөр оо манай одоо за энэ ширээ, энэ булангийн ширээ, энэ булангийн ширээ. Тэгээд тэр counter top манай цевка маань бүр ингээд зүүлгээд лагцсан. Эдгээ ТВ суудсан. Тэгээд хойлын манай цэвэрлэгээний өрөөг анаа маань бүгдийн суулгасан. Ийм гоё хонголттой. Гой зург байгаа чи манай зулаа. Золо хоёрын бэлгэсэн гой зург. За энд болохоор ингээд угаалгын ариун цэврийн одоо угаалгын өрөө байгаа. Ингээд шинээр арталт нь wall тавиад шинээр sink суулгасан. Эндээ болохоор юм storage-тэй. Одоо хүнсний зүйлээ хадгалдаг. Тэгээ хөлдөөгчтэй. Эндээ болохоор найлтай. За капс. Багшка юм байна. Найл насаар ингээд жижигхэн нэг sink-тэй, алтартай, айлтай. Эндээ нэг жижиг ширээ тавьчихсан байгаа. За ингээд найл нь ийм байна да. Хани юу хийж байгаа? Хошуул. Бид бүр ресторанны хоол идэхээс бүр залхаад. Монгол хоолоо идмээр санагдаад юу хийж ингэж манай хаан. Нам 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 нам. Дэрээ хошуул. Хошуул од энэ нам тоосоо. Аа тэ дараа хийж тээ. Ганы шавсан тоо. За бид гурви нандин хоол. Хошуул. Манай хоёр бүр диско хоолоо ааж. Ба ямцтай нь уу? Айд бид гурч юм Монгол хоол идэх гэдэг бүр сандсан байна шин. Thank you honey. Шири бүр манай шири сахлаа ургуулж байгаа. Загч ин уу? Тэ шири. Аа. Бараг одоо хэд хоног аваагүй ханы сахлаа. Тэ шинэ жилээр Крисмасаар сахлаа ургуулж мессэж сууд юм уу? Санта болох гэж байгаа юм уу? Эндээ. Бид гурч сууд. Ханы хэд хоног сахлаа аваагүй? 7 хоног. Нэрэ Санта Клаус айлд нэг аа зүг Монгол цагаан дэлтэй үгүй зүйл хүмүүс тань байх нь шүү дээ тийм. Бүр их зургаа бодчих шүү дээ. Утааны кейп жаар тавьчихсан. За хавэл эцгээ. Ямар гамтаа гарчихна. Сайн уу манайхаа. За өнөөдөр нилээн завгүй байлаа. Өнөөдөр манай Зулашкагийн маань төрсөн өдөр. Та нар Зулааг маань танин. Нэрээ манай Нарашка Монголд байгаа шүү дээ. Нараа хоёр ихэрт байгаа Монголд байгаа. Та нар минь нараатай уулзахыг хүсвэл надад хэлээрэй гэдэг байхгүй юу? Манай Нарашка 9 сар хүртэл ер нь баг Монголд байгаа хаа. Наадмын өмнөхөн наадамтаа оролдоод Монголд очисон. Ингээд Богийн сая 90 уу ирээд ээж Шири хоёрыг аваад явлаа. Богийн харин өнөөдөр манай Зулашкагийн төрсөн өдөр, найзхаан төрсөн өдөрт очих гээд үлдсэн. Гэсэн замаараа дэлгүүр ороод найздаа цэцэг аваадах юм. Зулашка та богийн хага цэцгийн баглага авцсан. Бэлүү даун таунд орж ирээ явж байна. Энэ юм уу? Хүүе.